гурван тороо. Гэр дүртэй цагт ахトゥ хөгжилтэй гурван тороо амьддаг байж. Гэтэл нэгэн өдөр наврын навч шалан унж эхлэхэд тэд хүйтэн цаг ирж байгааг анзаарчээ. Гэтэл ухаантай тороо царс модон хаалгатай цэлгэр том цонхтой тоосон байшин барих хэрэгтэй юм байна да. Тэгвэл хүйтнээс жаахгүй бас чон биднийг яаж чадахгүй гэж хэлжээ. Тэгвэл ийм байшин барихад их л удах байх да. Бас их хэцүү удахтай штэ. Тэгэж ойр хавь чон алга байна. Тийм болохоор би хурдхан шиг сава мод банзаар л өөртөө байшин барьлаа гэж хөвчлөө тоороо хэлв. Харин би өөртөө зориулж сүрлэр байшин барина гэж дүрсгүй тоороо хэлв. Ингээд тэд тус тусынхаа ажилд гарч гинэ. Дүрсгүй тоороо тэр өдөртөө л сүрлэн байшингаа барилт дуусгаад багталтай наргагүй баярлаж байлаа. Дараагийн өдөр нь хөвчлөлтэй тоороо банзан байшингаа барьж дуусгаад харин ухаантай тоороо маш хичээнгүйлэн тоосхон байшингаа барьсаар л байв. Уйггүй ажилласан ухаантай тоороо олон хоногийн дараа өөрийн тоосхон байшингаа барьж дуусгав. Тэгтэл нэг өглөө хаанаас ч юм бэ бүү мэд чон гараад ирч гинэ. Тэр ойгоос гарч ирээд дүрсгүй тоорооны сүрлэн байшин руу очиж гин. Гахайн тоороон үнэртэд очин гэд. Чон байшин дөхөж очоод алив гараа дээр тороо минь гэж хашгирхад яасан ч үгүй шүү гэж дүрсгүй тоороо хариулв. Гэтэл чон заа чи тэгжилвэ фүү гэд. Байдаг хүчээрээ үлээгээд сүрлэн байшинг нь эвдэлж орхов. Байшин ч нуруу унж дүрсгүй тоороо сүрлэн байшин доороос огол үсрэн гарч хүчлээ тоорын руу зухтаа. Чонч түүний хойноос хөөлөв. Хөгжлөлтэй тоороо айн зухтаж байгаа дүрсгүй тоорыг байшиндаа оруулаад хаалгаа сайтгар дүгжв. Чон модон байшин төгөж ирээд би одоо ингээд хоёрын хоёр тоороо итгэндээ али үүдэ нээцгээ гэж хашгирхад хоёр тоороо айснасаа болоод хаалгаа тас дарав. Ингээд чон маш томоор амсхаа аваад хүчтэй үлээв. Модон байшин гангасангүй тул чон дахин нэг хүчтэй үлээхэд модон байшин ч нуран өнөв. Хоёр тоороо банзан доороос огол өсрөн гарч ухаантай тоороны байшин руу зухтав. Чонч тэдний хойноос хөө. Ухаантай тоороо айн зухтаж байгаа хоёр тоороог гертэ оруулаад хаалгаа арэ гэж амжиж хатал чон ирээд за алуу хаалгаа нээцгээ би та нарыг идэхтэй л идэндэ гэж хашгирав. Тихгээд үзэлтэй гэж хаалганы цайнаас ухаантай тоороо хашгирав. Чонч үлээж гарчээ. Хоёр дахь удаагаа үлээв, гурав дахь удаагаа үлээв. Гэсэн ч тоосон байсан гангасан чгүй. Тэгэхэр нь янангаар норхор шийджээ. Чимээ гарахыг сонссон хөвгөлтэй тоороо дүрсгүй тоороо хоёр айн чичирч эхлэв. Харин ухаантай тоороо оох сандарсангүй. Тэр пишэндээ гал асав. Чон дээшээ авирч байх зур гал дүрлцэж эхэлжээ. Чон одоо л нэг гидэс цадхна гэд яндан руу үсрэн ортол дүрлцэж буй гал дээр бөксөөрөө унжээ. Чон өвдсөндөө болоод яндангаараа үсрэн гараад хомгүй дахин ирэхгүйгээр зүхтааж гин. Харин азаргалтай гурван тоороо дуулж бүжгэлсээр хоцорч гинэ. Дараа өдрөөс нь эхлэн залхуурж байсан дүрсгүй тоороо болон хөчлөлтэй тоороо хоёр тоосон байшин барих ажилд шамдан орж гин. Тун удалгүй талбай дээр гурван ижил тоосон байшин бий болжээ. Ухаантай тоороо үгээ дагсан бол айх аюулгүй байсныг одоо л ойлгожээ.